Тэр Монгол улс бол энэ ардчлалыг тууштай хэрэгжүүлж байгаа орны хувьд бол хүний эрх хэрэгцээг бол хангах талаар бол хамгийн одоо энэ тэргүүнд тавьдаг. Үүний хамгийн одоо хүний эрхийг дээдлэх чиглэлд хийж байгаа шүүхэн шинжилгээний хүрээнд хийж байгаа ажлуудын нэг бол энэ шүүхээс буцаахгүй байх нотлоод шийд гэдэг энэ зарчим дээр энэ асуудлыг оруулж байгаа нь одоо хамгийн чухал байнамаа. Тэгэхээр ер нь бол Монгол улсын дээд шүүх энэ одоо хуулийн төслийг дэмжихгүй байх шалтгаан байгаа. Өөрөөр хэлбэл 2017 онд шүүхээс буцаахгүй одоо хууль хэрэгжиж эхлээд 19 он хүртэл 22 хэргийг одоо буцааж яах гэдэг чинь шүүхээс буцаахгүй одоо хуультай байхад л буцааж яах гэдэг чинь бол энэ үнэхээр одоо энэ дээд шүүх бол энэ өөрсдийнхөө энэ тогтолцоог авч үлдэхин төлөө бол зүтгэж яах гэсэн үг. Тийм учраас энэ дээд шүүхээс ер нь бол үе үед энэ одоо дэмжлэг Yeah.